Манай Bridge Group нь 98 оноос хойш тасралтгүй Suzuki автомашиныг Монголд нөлөөлж засвар үйлчилгээ болон оригинал автосэлбэр байнга үйлчилж байгаа. За, манай засварын төв нь бүх төрлийн Suzuki автомашины явах үдэ оншилгоо, наривчлсан оншилгоог чанарын өндөр түвшинд засвар үйлчилгээ хийж байгаа. Сэлбэгийн хувьд бол манайх яг Японы Suzuki төвөөс оригинал сэлбэг авчирч үйлчлүүлэгчтэй, хэрэглэгчтэй хүргэж өгдөг. Нийт Jimny эзэмшигчтэй зөвлөхөд манай дээр Jimny дээр нийтлэг гардаг гэмтлүүд байдаг. Тэр нь болохоор эрдүүхтэр болон хагас холын шааргнууд их гэмтэж орж ирдэг. Юуны улмаас гэмтэж байна гэвэл одоо уран дулаан цаг ирж байгаатай холбогдуулан манайхан гол усаар их гарна. Удаан хугацаагаар ус тууснаас болж эрдүүхтрийн амьсгалагч маань энэ доор байрладаг. Энэ маань шавар шороо орсоор байгаа. Энэ клапан маань гацаа ордог. Тэрнээс болж ус ордог. Ус орсноо мэдэхгүй манайхан их удаан хугацаагаар шулуун замд явснаас болж эрдүүхтэр дуу оруулж цаафны шаринд цэвэрлэлт үүсдэг байгаа. Тийм болохоор манайхан 2 сардаа нэг удаа ч юм уу нэг бол гол ус их туулсан гэсэн үедээ ирж манай төв дээр ирж тосно. Энэ тосыг шалгуулж байгаарай. Хэрвээ та Suzuki автомашин эзэмшдэг бол манай Bridge Group-ийн Suzuki засварын төвөөр ирж үйлчлүүлээрэй.